Swim, little fish, swish your tail. Blue sea water, big whale. Сайн байцгаана уу, хүүхдүүдээ? Өө, баярлалаа. Та нар тоглох дуртай юу? За тэгвэл нүдээ анаа сууч. За, үлгэн дээр аваад нүдээ анч. Splash, splash, splash. Хүүхдүүдээ. Юу сонсогдсон бэ? Your tail, blue sea water, Өө. Өө, ус урсгаа өөр. Шувуу дуугарч байна. За, тэгвэл багш нэг асуулт асууя. Усан дотор юу амьдардаг лээ? Өө, загас. Өө, зүйтэй. За, тэгвэл багш нь одоо энэ нэг юм харуулъя. Та нар анхааралтай хараарай за юу. За, энд юу байгаа юм бол хараарай. Энэ юу вэ? Ха? Өө, энийг хэн эвлүүлж үзүүлэх үү? Хаашаа. За, цаад дэлхий харцаарай, хүүхдүүдээ. Зүг тань харцаарай. Octopus waves hello to me, dancing softly in the sea. Shells that sparkle smooth and round, underwater joy is found. Юу вэ, хүүхдүүдээ? Sea turtles swim. Өө, загас ээ штэ. Өө, энэ ямар загас гэнэ? Ваа, та нар ямар мундаг мэддэг хүүхдүүд вэ? За. Өө, халим загас тэгвэл хаана амьдардаг юм бол? Усан. Swim, little fish, swish Халим маань тэгвэл хаана амьдардаг гэнэ? Өө, далайн усанд амьдардаг юм байж тийм үү? За, тэгвэл юу идэх юм бол? Ocean magic Загас уу? is so За. grand. Dolphins jumping, Аа, за. silver scales that За, тэгвэл багш нь энийг халим ямар тэжээлтэн амьтан болох нь хийж мэдэх үү? За, халим маань сүүгээр хооллодог. Сүүн тэжээлтэн амьтан юм байна, хүүхдүүдээ. Юугаар хооллодог гэж байна? Өө, сүүгээр хооллодог, далайд амьдардаг хамгийн том сүүн тэжээлтэн амьтан юм байна. За, хүүхдүүдээ. Манай ангид нэг зочин ирсэн гэнэ. Та нар хармаар байна уу? За, харцгаарай, хүүхдүүд. Энэ юу вэ? Ямар загас вэ? Өө, халим. За, тэгвэл харцгаа. Юу вэ? Underwater joy is found. Юу вэ? Өө, ус энэ яаж байгаа юм бол? Sea turtles swim, Өө, тий. За, тэгвэл халим маань агаараар амьсгалдаг юм биш, хүүхдүүдээ. Далайн мандал дээр гарч ирээд яах вэ? Усаар биш, агаараар амьсгалдаг амьтан байх нь за юу. За, энэ юу вэ, хүүхдүүдээ? Өө, юу вэ? Халим загас. Тэгвэл өнөөдөр бүгдээрээ халим загасыг бүтээх нь ш. Яаж бүтээх нь харуулах шүү. За, энд нь юу наахгүй вэ? Starfish shining on the sea. Өө, энэ иш байна те. За, энэ чиний бидснийх нь голд нь юу наах нь? Өө, энэ юу вэ? Соруул наагаад яах нь вэ? Бүтээлээ хийх нь ш. Та нар ийм бүтээл хийхийг хүсэж байна уу? Та нар ийм бүтээл хийх дуртай юу? За, хийсэн бүтээлээ хэдүүлээ яах юм бол? Seahorses Тийм үү? За, энэ юу вэ? Энэ үү? Өө, хөөсөн дээр суулгаад энэ юу вэ? Аа, усан дотор хийгээд яах нь вэ? Ингэж тоглох уу? Та нар ийм бүтээл хийгээд тогломоор байна уу? За, сууцгаарай. За, тэгвэл бүгдээрээ ширээнд очиж суугаад бүтээлээ идэх үү? За, тэгээ. Хүүхдүүдээ, энэ юу вэ? Өнгийн цаас. Өө, өнгийн цаасаа жижиглэж ураад бүтээлдээ яах вэ? Наана. За, энэ юу вэ, хүүхдүүдээ? Соруул. Өө, энэ соруулаа яах вэ? Өө, бүтээлэн дээрээ наагаад юу хийх гэж байгаа вэ? Өө, халим хийх гэж байгаа тий. За, энэ юу вэ? Энэ бол тип, хүүхдүүдээ. Энийг загас халим дээрээ наагаад бас бүтээл хийх нь тийм үү, хүүхдүүдээ? За, одоо бүгдээрээ бүтээлээ хийх үү? За, бүтээлээ хийж бүгдээрээ эхэлье. За, хүүхдүүдээ. Тусламж хэрэгтэй хүүхдүүд багшдаа хэлээрэй за юу. За. Өө, зөв дугуй дүрсээр нааж байгаа юм байна шүү дээ. Сайн байна, манай цэгц холбоо. Ямар өнгийн дугуй дүрсээр нааж байгаа? Энэ ямар өнгө лээ? Өө, зөв шүү дээ. Өө, тийм ээ, сайн байна. Өө, за. Юу чи дууссан юм уу? Ямар мундаг юм бэ? За. Аа, ямар гоё юм. Чи туслаад. За, тий. За, хөөснөөсөө аваад. За, хөөснөөсөө аваад. Одоо багш нь чи туслах. Өө, юугаар хооллодог гэлээ? Өө, сүүн тэжээ. Өө, дугуй биш. Хэдэн дугуй? Чи ямар өнгөөр наачихав? За, хэдэн ширхэг ягаан төсөв? Өө, таван ширхэг ягаан өнгийн ямар төсөв вэ? Дөрвөн. Дөрвөн. Өө, дугуй сайн байна. Hide in coral bright, playing softly out of sight. Swim, little fish, swish your tail. Blue sea water, big whale, starfish shining on the sand. Ocean magic is За, за, хүүхдүүдээ халимаа тоглоход бэлэн үү? За, за, усандаа хийгээд үлээгээрэй. Dolphins jumping, splash, splash, splash. Silver scales Энэ хэнийх вэ? flash. Өө, үлээгээрэй, үлээгээрэй. Side to side, seahorses gently glide and ride. Coral colors bright and neat, jellyfish with wiggly feet. За хүүхдүүдээ, хэдүүлээ хийсэн бүтээлээрээ тоглоход та нарт ямар санагдсан бэ? За, өнөөдрийн үйл ажиллагаанд гэсэн үү? За, өнөөдрийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баяр хүргье. За, тоглоомын цагаараа үргэлжлүүлээд хэдүүлээ тоглоцгооё хүүхдүүдээ. За, баярлалаа. Swish your tail..